Улсын хурлын 2015 оны 6 сарын 14-ний хуралдаанаар нийслэл хотын албан тэтгэврийн тухай хуулийг хэлэлцэн батлсан бөгөөд энэхүү хуулийг 10-р сарын 1-ээс хэрэгжүүлж эхлэж байгаа. Ингэхдээ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас батлснаар нийслэл хотын төв хэмжээг байр шил хүн амын төвлөрлийг харгалзан нийслэлийн нүсэг дэвсгэрт үйлчлэгээ үзүүлж байгаа бар, ресторан, цочид буудал болон амралтын газар гэсэн дөрвөн төрлийн тусгай үйлчлэгээ. Мөн бүх төрлийн согтууруулах хундаа тамхины жижиглэн хувийн татвар ногдуулахар болоод байна. Иргэн та ресторанд үйлчлүүлж таны төлбөр 50,000 төгрөг болвол 500 төгрөгийг нийслэлийн хотын татварт суутуулна. Суутгачаар бүрдсэн 5,000 гаруй аж ахуйн нэгжүүд бол зөвхөн одоо арх тамхи борлуулахдаа дээр нь борлуулалтын дүнгийн дээр нь тийм 1% татварыг ногдуулад тэгээд тэр төлөгчөөс нь аваад төсөв төлбөрөөх ийм л үүрэг суутгач хүлээж байгаа шүү. Үйлчлэгэн дээр ч ялгаагүй. Тэгэхээр суутгачийн хувьд бол ямар нэгэн татварын дарамт бол байхгүй. Хотын өмнөөс л суутгал хийх л үүрэг хүлээж байгаа хуулийн дагуу юм байгаа. Иргэн таны худалдаа үйлчлэгээний төлбөрөөс авсан хотын татварыг суутгагч байгууллага сар бүрийн эцэст холбогдох байгууллага тушаах ёстой. Ингэснээр жил дунджаар 8,500 гаруй дөрвөн төрлийн тусгай үйлчлэгээний газар болон жижиглэн худалдааны арх тамхины газраас 13 тэрбум төгрөгийг төсөв төлбөрүүлэх боломжтой болж байна. Ингэснээр хотын албан татвараас бүрдсэн орлогыг хотын дэд бүтцэд болон аялал жуулчлалыг хөгжүүлэхэд зарцуулахар хуульчилжээ. Татвар төлөгч нь бол хөргөн ойлголт бай гадныхан хүртэл жуулчлал хүртэл нэг төлхөр болж байна. За өөр ачгийн хэн өртөх вэ гэж бодлоо. Өөр ачгийн нь бол яг энэ хотод амьдарч ажиллаж байгаа одоо хотын иргэд төлсөн татвар төлсөн ч төлөөгүй ч иргэд бүгдээр өртөх байхгүй. Дэд үтсээр зарцуулна, засгийн их хурлын тогтоолтой дэд үтсээр зарцуулна, одоо олон улсын семинар зөвлөгөөнд зарцуулна, аялал жуулчлал зарцуулна. Тэгэхээр зэрэг үрд ашиг нь бол нийтээрээ хотын иргэд хүртээд за төлөгч нь бол одоо их хөргөөрөтэй байх юмаа гэж ингэж ойлгуулаад илүү үрдтэй байна. Энэхүү дотор нийслэлд үйлчлэгээ эрхэлдэг газруудаар үйлчлүүлэх орон нутгийн нийслэлийн жуулчингээд бүх хүмүүст хамааралтай. Тиймээс тусгай үйлчлэгээний газрууд буюу бар, ресторан, амралтын газар, зочид буудалд олон улсын жишгийг даган хотын дотортой болгочээ. Эх оны 1-р сарын 1-ээс эхлэн эдгээр үйлчлэгээнүүд бүгд хотын дотортой 1% төлсөн гэх баримттай болох юм байна.